За төрийн аудитын талаар төрөөс баримтлах үзэл баримтлалын асуудлыг оруулж ирж байгаа нь бол зөвөө. Энийг бол ер нь эрс шинжлэх хэрэгтэй байна л да. Төрийн аудит гэдэг бол маш өндөр хариуцлагатай. Одоо нэг төрийн өндөр хариуцлагатай ийм л ажил л да. Гэвч манайх одоо сүүлийн энэ 7-8 жилийн байдлыг хараад байхад яг л нэг улс төрийн нөлөөлөл донд гаргаж байгаа аудит нь хүртэл улс төрчсөн ийм юмд гаргаж ирснийг би өмнө бас жишээ баримт дурдаад хэлжсэн л да. Сая бас энэ хамгийн гүнзгий дурж ийн өргөдлийн байнгын хороон төр жишээлбэл АСМ тэр агарын бохирлыг бууруулахтай холбоотой асуудлаар аудитын дүгнэлт байдгүй. Тэгээд аудитийнхэн дуудаад уулзсан чинь дундаас нь бичиг баримт устдаад алга болчихсон. Одоо тэр хүмүүс нь байхгүй болсон. А дээрэс нь үүрэг даалгавар өгөөд гээд үнэхээр бас ноцтой юмнууд яригдчихсэн. Тэгээд бид бас үүрэг чиглэл өгсөний дагуу гүйцэтгэлийн аудит хийлгэсэн тийм ээ. Тэгээд гүйцэтгэлийн аудит хийлгэжээж 700 гаруй тэрбум төгрөгийн асуудлыг бид гаргаж тавьсан. Тэгээд энэ аудит манд хийгээд аудитаар илэрсэн энэ зөрчлийг яг үнэхээр энэ шүүх цагдаа дээр очиод энэ бодит байна үгүй байна уу буцааж яаж төлөөлөх үгүй юу гэд тэр төрийн аудитын гаргасан дүгнэлт нь өөрөө хүчтэй байх хэвээр үнэн байх хэвээр бодит байх хэвээр энэ бас тэгэл хэрэгжихгүй нэг гаргаа тавьчихдаг тэгэл яриалаадаг үр дүн бас бага байгаад байгаа юм л да. Тэгэхээр энэ гаргасан аудитын дүгнэлт нь өөрөө яг бодит байгаа тэн дээр үндэслэж одоо үндэслэл нөхцөл болж ийж тэр асуудлыг ингээд шийддэг байх тийм мундаг төрийн аудиттай байх хэрэгтэй байгаа юм. Тэгэхээр нэгэн тийм баримт бичиг үзэл баримтлал оруулж ирж байгаа бол зүгээр нэг олон улсын байгууллагын өмнө хүлээсэн үүргээ биелүүлэхийн тулд энэ үзэл баримтлыг ингээд өөрчилж оруулж ирэхээр биш. Монгол улсын төрийн аудит гэж яг ямар аудит байх хэрэгтэй юм. Яриад байгаа тэр улс төрөөс хараат бус бие даасан тийм үнэхээр төрийн аудит байж чадах юм уу? Яаж тэгвэл хуу хувьсгалыг нь ялгаж тэр нийцлийн аудит гүйцэтгэлийн аудитыг энэ төр хийх ингээд энэ асуудлууд энэ дэр тодорхой байх хэрэгтэй л да. Харахад бол нөгөө бидэнд энэ боловсруулсан хууль дүрэм үзэл баримтлал маш их байна. Бодит амьдрал дээр энэ хэрэгжихгүй байна л да. Тэгээ бид нэр үндэсний аудитын газрынх нь нэг дуудаад ингээд уулзж яхад боловсон хүчний чадах, хүний нөөц, санхүүжилтийн асуудлууд бидэнд үнэхээр хангалтгүй байгаа учраас бид бас та бүхний хүсэл шаардаад байгаа тийм аудит дүгнэлт их хэцүү байна гэдгийг танай ажилтнууд хэлжсэн. Тэгвэл одоо энэ оруулж ирж байгаа үзэл баримтлалыг дагаад ерс өөрчлөлт хийж байгаа бол саяны миний дурдж байгаа энэ боловсон хүчний чадахын асуудал, дээрээс нь санхүүжилтийн асуудал, та нар бас гадаа дотоодгүй явж аудит хийдэг. Энэ чинь үнэхээр бие даасан тэр төрийн нэрийн өмнөөс мундаг тийм аудита хийж чадж байгаагүй юу? Тэр чадахыг дээшлүүлэх хүний нөөц байна уу гэдэг дээр яаж энэ үзэл баримтлал оруулж ирж байгаа бичиг баримтгаа уйлдуулж засч өөрчилж байгаа вэ? Энэ дээр нэг хариулт өгөөч. За, ажлын хэсэг 81 дугаар микрофон. За, энэ чимэг гүшүүний асуултанд хариулъя. За, бидний таны хэлдэг асуудлууд бол манай байгууллага дээр үнэхээр байгаа. Бид санхүүгийн болон хүний нөөцийн хязгаарлагдмал байдал төсийн тухай хуулийн цагдбарт хугацаанд багтааж маш олон тооны аудитыг ингэж хийж байгаа. Үүнийг дагаад аудитын чанар үр өгөөжийн асуудал, за үнэн бодиттой байх, нотлох баримтын хэмжээнд батлагдах, хуулийн эрхтэн байгууллагын өмнө очиод эцсийн баримт болох хэмжээний асуудлууд бол учир тутагдталтай байгаа. Үүнийг бол бид хүлэн зөвшөөрж байгаа. За ийм байгаа учраас өнөөдөр бид энэ эрхцүүлэн шинжилтүүдийг хийх хэрэгцээ шаардлага байна. Ингийн тулд энэ өөрөө хөгжиж байгаа, эрчимтэй хөгжиж байгаа энэ салбарт төрөөс одоо төрийн аудитынхаа талаар баримтлах бодлого бол зайлшгүй хэрэгтэй байна гэдэг ийм хэрэгцээ шаардлага үүсэлсэн. За хоёрдоорт бол таны хэлж байгаа энэ асуудлууд бас манай хууль эрх зүйн орчин тогтолцоотой маш их холбоотой асуудлууд байдаг. Бид өнөөдөр аудитын шалгалтаар илрүүлж байгаа асуудлуудыг хууль хяналтын байгууллагад өөрсдийн аудитын дүгнэлтээс одоо илүү одоо алдаа сурчил байна гэж үтсэн тохиолдолд хууль хяналтын байгууллагад шилжүүлээд ингэж орхиж байгаа. Үүнээс цааш бол бид нарт бол хуулийн чиг үүргийнхаа дагуу шийдвэрлэх юм боломж нөхцөл байхгүй. Тэгэхээр төрийн аудитын тухай хуулийн одоо шинжилсэн найруулгын асуудлаар бол бид энэ тогтолцоонд өөрчлөлт хийж илрүүлсэн асуудлыг хууль хяналтын байгууллагуудтай нийлж хэрхэн шийдвэрлэх талаар бас оруулж ирнэ гэж ингэж төлөвлөж байгаа. Зөвхөн энэ бол ганцхан аудитын байгууллагын зорилт биш, энэ алдаа зөрчлийг илрүүлэхэд хамтын ажиллагаа уялдаа холбоо бол маш их чухал байгаа. За санхүүжилтийн асуудал дээр бол та бүхэн бидний ажлыг дэмжиж бидний одоо төсөвийг бас нэмэгдүүлэн шийдвэрлэж агаад бид бас талархалтай хандаж ажлаа илүү хариуцлагатай хийх хичээж байгаа. Гэсэн хэдий ч одоо өнөөдрийн байдлаар ихэд оюу толгоон томоохон төсөөл, газрын төсний өртөг нөхөх зардал, концесс гэх мэт энэ томоохон аудитор бол төрийн аудитын байгууллагын төсөв санхүүжилтийн асуудал шийдэгдэггүй байдал өнөөдөр хүртэл байгаа. Энэ томоохон төсөл арга хэмжээнүүдийг одоо бид нар дүгнэлт гаргахад хөндлөнгийн хараат бас олон улсын одоо шинжээчд болон өөрсдийн Монгол улсын чадвартай мэрэгжлийн шинжээчдийг авч ажилуулах ийм төсөв бол бид нарт хангалтгүй ийм байдаг. Манай аудиторууд бол өөрсдөө
бүгдээрээ юм мэрэгчлийн хүмүүс биш байдаг учраас энэ байдалд бол одоо манайх тулгамдсан асуудал бол хэвээр байгаа. За энэ ч юм гэсэн 1 минут одрал. Сая яг хэлж ийн л дээ нэг орлогч манай тэр нотлох баримт болох хэмжээний байх нь бол өөрөө маш чухлаа гэд. За одоо тэр АСМ гэд ярьж байгаа нөгөө агарын бохирдлттай холбоотой энэ асуудал дээр та бүхний гаргасан тэр гүйцэтгэлийн аудит маань нотлох баримтын хэмжээнд хөрсөн гэдэгтээ та нартаа одоо авлигатай тэмцэх газраас шүүх цагдаагаас хамтрын ажиллагаа байгаа юу? Одоо энэ дээр та бүхний дуудаж уулсан ч юм уу одоо янз бүрийн шалтгаанаар хамтран ажиллаж байгаа тийм кейс байна уу? Энэ дээр нэг өгөөж, хоёрдах нь сая бас хэллээ. Санхүүжилттэй холбоотой боловсон хүчний асуудал гэдэг чинь айгүй чухал байхгүй юу? Одоо тэр төсвийн төсөв дээр та бүхэн аудит хийгээл ороод ирэхэд тоон дээр хүртэл ардлын хоёр тэгэн дээр санаатаа ч юм уу санаандгүй бичиж орж байгаад энэ ч өөр асар том алдаа болж ирснийг бид нар мэднэ. Тэгэхээр энэ боловсон хүчний асуудлын энэ бол давхар шийдэх хэрэгтэй. Тэрийг л хэлмээр. За, дай нэг дүр мэхэрхэн. Нотлох баримтын хэмжээнд аудиторууд маань бол өөрсдийн бүхэл хүчин чадлаа дайчилж ажиллаж байгаа. Гэхдээ энд бас би хурлын чуулганд оронцолч нэг юм хэлмээр ахаа. Төрийн залгамж халаа, за архивын бичиг баримт бүрдэл, за өмнөх үйл ажиллагаануудын явцыг архивлаж хадгалах нөхцөл байдал бол Монгол Улсын хэмжээнд бүхэл салбар албан байгууллагад бол анхаарал татах хэмжээнд хүрсэн байгаа. Өнөөдөр АСМ-ийн аудиторууд ч гэсэн Цэвэр агаар сангийн аудитор ч гэсэн бид нар аудитын хүндрэл бэрхшээлтэй бичиж өгсөн. Архив хадгалагдаж байгаа баримтууд нь өөрсдөө нотлох баримтын шаардлагын хэмжээнд хадгалагдаагүй, ноорог, одоо хэрэгцээ шаардлагагүй баримтуудыг хавсаргасан байгаа. За мөн аудитын явцад энэ баримтуудыг гаргаж өгөхгүй албан тушаалтнууд хойрог хандж байгаа асуудлууд бол аудитын төлөвлөгдсөн хугацаатай аудитыг хойшлуулах, удаах, магадгүй зөрчил дутагдал дутуу илэрхэд бол нөлөөлж байгаа ийм хүчин зүйл байгааг та бүхэн бас анхаарал даваасаа гэж ингэж хүсэж байна. За авлигатай тэмцэх газар болгон прокурор цагдаагийн ерөнхий газартаа бол бид нэг хамтаа ажиллагаатай ажиллаж байгаа. Эдгээр За мөн хөргөлөгшөө.